За, сайн Сайн байна байна уу? уу? Манайх юм авсан. Тийм, тэгээд дээрээс нь англи Англи хэлтэй, дээрээс нь англи хэлтэй ном хэлээд англи та нар авч үзээрэй. Энэ амар гоё юм байл заяа. Дотор амар их ширхтэй. Энэ араа Ийм амар олон төрөлтэй хүн байдаг. За. Одоо одоо ангаас Бид марлаад энэ өдрийг цэгэлсэн. Гэж байгаа юм марлаа. За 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 за. Би жоохон тайлчжээ. За, болчихлоо юу? За, миний Болоогүй дуусах нөө. нь үү? Та дээр төр хүлээж байгаа. Тэгээд За. за. Тэгээд марлаад ийм юмнууд өгдөг. Олон төрлийн Энэ загас нь. Энэ алз, энэ юу магчин цаас юм шиг байна. Энэ юу? Юу юу лээ? Юу лээ? Мэдгүй. За юу одоо. За, энэ. Яасан штэ. Тэг яшиг машин байна. За, энэ. За за, яг уу ийм. Ийм юу л юм шиг зүгэн бас шиг доторх нь тийм юм шиг. Шүд байна. Тэг шүд шиг юм байна. Үгүй дээ. Аа, би энийг захиалаад марлаад энийг захиалсан юм байна шүү дээ. За, Тэг штэ. энэ марлах амруу шүү дээ. Эврэхийн ийм нэг хүрээлэг байна. За, одоо энэ дотор байгаа бүгдээрээ минийх. Тэгээд Надад 14 ширх байхаа. Энэ тэгээд Харьцан нийм юм бэ шүү. Нэрэ. Энэ хаалт байна. Өшөө. Энэ магчин дагаас байна уу, чамаагүй те. Энэ дотроо сквал энэ нэг Эсвэл энэ юм байна. сквал дотроо хоёр байдаг. За юу. Эсвэл энэ юм байна. Нэг юм байдаг. Бүгдээр авч үзээрэй. Бид намайг Анар гэдэг, энэ Марлаа гэдэг. Та нар хэмээдээ дээр нэр бичээрэй. За юу. Тэр нэрийг чинь мэдхгүй тодорхойлохгүй юу? Энэ машин Хамгийн түрүүнд ийм цаас байна. машин гэсэн байна. Тэгээд энэ гурван ивэгээ байж байна. Бүр дотроо гурван хүнтэй юм байна. Энэ нэг юм байна. Тэгээд олон төрлийн юм байна. Яг Орон төрлийн болохоор бүгдээр авч үзээрэй. Бас комментээр нэр